Дараа танилцлаа. Алло, ану нэг кофе хийгээд ир дээ. Төрөө одоо битгий флекс дээ. Сайн байна уу? Намайг Энхтөр гэдэг Эндраны шүдний эмнэлгийн хангамжийн менежерээр ажилладаг. За ингээд миний ажлын нэг өдөртэй танилцгаая. За өнөөдөр ингээд дундын сарын дундын 3 салбарын татан авалт болж байгаа. Өнөөдөр бол одоо сансар хавьцаар хороолол салбарын захиалгууд эхэлнэ. За захиалгын утсаа гаргаж Өдрийн мэнд эмч. Хонгор зул эмчээр хянан баталгаажуулсны дараа одоо миний захиалга эхэлдэг байгаа. Манай харьцагч компани Оюу компани руу орж материал худалдан авалтаа хийх гэж байна. За явах уу? Юу ч хоёр салбар дээр захиалга хийгдэх. Сансар салбар маань маргааш захиалга. Маргааш энэ гэнэ? Маргааш дахиж ирж таарах юм шиг. Аа, маргааш энэс яах юм таны намайг. Аа, тийм. Өөрөө мөнгө олон хуруу хумсаа зөөл. Энгийн цагаан цуулга подол чамд илүү зөөх. Clean white tees fresh байх нь чухал өх. Баран дор балантайс биш ядсан more. Бала бацаануудын ирүү амгэд барны гадаа мол. За одоо ийшээ би натур орж диск компаниас бараа материалаа худалдаа аваад сансар хавьцаар орж материалаа төгрөж өгнө дөө. За энийг ариу талын тэр ариу талын өөр тий. Тий. За энэ тэгээд карт. За сарлагч энэ яг падаанаараа сая би бүх юм шалгаад авчихсан. Хойш юм завгүй болохоор та хоош юмч хүлээлээд өгчөө за. Технометр маргааш. За падаан дотор нь огш за. Падаан дотор нь огш. Өөр офис руу өгч болт мөн үү? За. За. Өөрөө мөнгө олон хуруу хумсаа зөөл. Энгийн цагаан цуулга подол чамд илүү зөөх. Үүст эндээ 5 ингээд тусдаа нэг шиг ингээд 6 шүү за. За энэ ингээд падаан нам болж байна. А энэ биш. Орсканах нь энд. Энэ хоёр хүн. Аа. Нэвтрэл бэлгийн падаан. Энэ дис оюутны падаан. Энэ нь сая бичлэлтийг хийгдсэн. За зургийн дараа тэмцрүүд нь болчих. За окей, ингээд юмаа тулгацсан. Баярлалаа. За сарын дундуур бол сансар, хороолол, офицер 3 салбарын маань татан авалт хийгддэг. За сарын сүүлээр болохоор 6 5 салбарын татан авалт хийгддэг. Хороолол, сансар. Хороолол сансар хоёр маань болохоор 15 хоногтой хийгддэг. За тэгээ бусад жижиг салбарууд маань болохоор сарын хугацаатайгаар хийгддэг. За ингээд ерөнхийдөө миний ажлын нэг өдрийн үүгээр дуусч байна. Тэгээд миний ажилтай танилцсан та бүхэндээ маш их баярлалаа. Гээд. Энэ флекслээ. Энэ дахиад авчих уу? За энэ дахиад авчих. Хангамжийн менежер ч одоо салбар болон офис гээд уучлаарай. Салбар болон офисын одоо үйл ажиллагаа таслан зохицохгүйн тулд одоо биш ээ. Таслан зохицох биш ээ. Харин Тасалдуулахгүй. Тасалдуулахгүй тулд. Энэ яаж ус дуурайх юм яаж юм. Тэр Тий. За яг А юу хартай. Шууд ингэ явчих юм. Тийм шууд яваа. Хүн хэл амаа ингэж яаж ах чинь амлаж ах чинь асуучих юм. Яа асуулаа асуулж чиглэл. За дахиад нэг асуучих. Хамт олондоо хандаж хэлэх үг байна уу? За гоё байдаг шүү та нар, баярлалаа. Наад чинь юм шүү дээ. За болсон..